За сайн мэдсэн лекс дөрөв энэ хичээлэрээ бүгд мэр сортын талаар үздэгэй. За энэ хичээлэр би Принстон сургуулийн лекцээс тав хүн төлөвлөлье. За энэ линк нь байна. Тийм лекц бол алгоритмс гэсэн энэ Роберт Сэджвик гэдэг хүний номоос явдаг энэ лекц байна. Тэгээд энэ бол маш чанартай сайн лекц. Наа учраас бүгдөө энэс хамтдаа өнөөдөр мэр сурахыг сурцгаая. За. За билнэ. За мэр сурт бол маш тийм тоонууд хурдан ирмэлдэг сурт байна. За ер нь хурдан одоо ирэмлэх арга гингүүд хоёр уламжлалт ирэмлэх аргуудыг хэрэгжүүлэн авч үздэг. Нэг нь болохоор зэрэг мэр сорт нөгөөх нь квик сорт. За тэгээ энэ хоёр сортоос яг энэ хоёр сортыг яг шинжлэх ухааны үүднээс ойлгож яг ухаж ойлгосноор зэрэг өөр олон маш олон яг гойго сортуудыг гаргаж ирж тэгээд тэдгээр сортууд нь програмчлалын хилүүдэд одоо хэрэглэгдэж одоо хөгжүүлэгдэж ашиглагдсан байж байгаа. Жишээ нь мэр сорт бол Java тэмээтэй чинь Perl Perl-ийг санагч जैन тэгээ C++, Python, Firefox, JavaScript, тэгээ Octave, GNU/Octave, Android их зэрэг ийм програмчлалын хэл болон одоо зайн бүгд програмчлалын дотор хэл интерпретертэй ийм системүүд байна. Эднэрт хэрэгжүүлэгдсэн байж байгаа. Харин Quick Sort бол бас муу адилхан Java тэ Java in Objective-C юм ло Java Perl Objective-C Unix Chrome. За тэгээд JavaScript, MATLAB, Visual Studio гэх зэрэг юм програмчлалыг хэлүүдэд хэрэгжүүлэгдсэн байдаг бах нэ. За тэгээ Quick Sort бол одоо 20 дугаар зууны үеийн тий шинжлэх ухаан болон инженерчлэлийн одоо топ 10 алгоритмуудын нэгээр тэгж сонгогдож хүндлэгдэжсэн юм алгоритм ба. За тэгээ Mer Sort руу оръё. Мэр сорт маань болохоор зэрэг ерөөхдөө гол санаа нь бол зүгээр юм гэсэн үг. За ингээд мэр сорт example гэдэг ийм оролт байлаа. Энийг бид нэр цаана толгоон дараалаар үсгүүдийг нэрмэлье гэж үзье. Тэгвэл ийм ирэмбит орно гэсэн үг. За гол санаа нь бол оролтын ийм үгдлийг дундуур нь нэг хуваагаад тий зүүн талыг нь тусдны гэрмлээд баруун талыг нь тусдны гэрмлээд тэгээд тусдны гэрмлэгдсэн хоёр хүсэгтээ нийлүүлээд нэг гэрмлэгдсэн хүсэгт болгоно гэдэг ийм санаан дээр л суурилж байгаа. Гэхдээ энэ санаага рекурсивээр давтнаа гэсэн үг. Рекурсив гэхээр зэрэг одоо зүүн талын хагас нь ахиад ирэмлэгдэнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. Дунд нь хоёр хуваачаар. Тэгэнгүүт энэ ахиад цаашаа хоёр хуваагдаад явна гэсэн үг. Хоёр хуваагдаад энэ зүүнтэл нь нэг тусдаа ирэмлэгдээд энэ баруун тал нь ахиад нэг тусдаа ирэмлэгдэнэ гэсэн үг. Тэр нь ахиад хоёр хуваагдана гих мэтчлэн хүсгийг хувааж болохгүй болтол хуваана гэсэн үг. Хувааж болохгүй болно гэдэг элемент үлдэнэ гэсэн үг. Нэг элемент өөрөө тангаараа ирэмлэгдсэн учраас зэрэг
нэг нэг элемент агуулах хоёр хүсэгтэй нийлүүлээд нэг ирэмлэгдсэн хүсэгт болоход хоёр элементтэй хүснэг болгож чадна гэсэн үг. За энэ алгоритмын гол санаа нь болохоор зэрэг Джон Ньюмэний Advocate Computer дээр эхний одоо хэрэгжүүлэлт нь болсон гэдэг одоо мэдээлэл байдаг бах нэ. За тэгвэл одоо бид нэгт ийм хамгийн түрүүнд ийм асуудлыг бүгд төрөв шийдээ. За хоёр тустай ирэмлэгцэн хүснэгт байг. Тэ. Түгэл яаж нийлүүлээд үр дүнтэй аргаар яаж нийлүүлээд нэг ирэмлэгцэн хүснэгт болгох вэ гэдэг асуудал. За мэдээж бид нэр хоёр тустай ирэмлэгцний хүсэгтийг зүгээр insertion sort ч юм уу. Тэ эргүүлээ дахиад ирэмлээд хуйланг нь ирэмлээд ирэмлэгцэн хүсэгт гаргаад авч болно. Тэнгүүт гэхдээ энэ арга маань үр дүнтэй бол биш. Яагаад гэвэл ирэмлэлтэнд төрхөөд бид нэр ирэмлэлт хийх гэж байна гэсэн үг. Тийм учраас зэрэг хоёр тустай ирэмлэгдсэн байгаа хүсэгтийг ирэмлэлд ашиглахгүйгээр тэ ирэмлэх юм нэг алгоритм ашиглахгүйгээр яаж ирэмлэлсэн нэг хүсэгт болгох вэ гэдгийг бүгд өөрөө харъя. За энд бол хоёр тустай ирэмлэгдсэн хүсэгт байгааг харж болж байна. Эхний хэсэг нь ингээд нэг ирэмлэгдсэн. Дараагийн хэсэг нь дахиад нэг ирэмлэгдсэн. Мид гэдэг индекс нь яг дундуур нь тусгаарлсан цаг гэсэн үг. Тэ LO гэдэг индексээс мид хүртэл индекс нь нэг тустай ирэмлэгдсэн. Мид дээр нэмэх нэг индексээс high гэдэг индекс хүртэл одоо элементүүд нь тусдаа харимлэгдсэн хүсэгт байна гэсэн үг. За тэгвэл бид нэр энийг ямар аргаар ирэмлж болох вэ гэхээр зэрэг яг одоо энэ анимашн үзүүлсэн шиг иймэрхүү аргаар илүүлээд нэг ирэмлэгдсэн хүсэгт болгож болно гэсэн үг. За юуны өмнө нэмэлт aux гэдэг нэг юм шинэ хүсэгт авах хэрэгтэй. Шинэ хүсэгт рүүгээ нөгөө бүх тоонуудаа хуулж оруулна гэсэн үг. Хуулж оруулсныхаа дараа за хуулж оруул А гэдэг хүсэгтийнхээ элементүүдийг AX руу хуулна гэсэн үг. Тэгээд A гэдэг индекс аваад I гэдэг индекс аваад энэ маань I гэдэг индекс маань эхний ирэмлэгдсэн хүсэгтийн хамгийн эхний элементийг заана гэсэн үг. J гэдэг индекс маань дараагийн ирэмлэгдсэн хүсэгтийн хамгийн эхний элементийг заана гэсэн үг. Тэгэд I AUX хүснэгтнийхээ I дугаар элемент болон J дугаар элементүүдийг хооронд харьцуулаад аль багыг нь бид нэр AUX-ийн K дугаар индекс дээр тавьж өгнө гэсэн. Одоо K маань AUX-ийн эхний элементийг зааж байна. Тэгэнгүүт бид нэр яг тийм дээр наага хадгалж өгнө гэсэн. За хадгалчлаа. Одоо J маа нэгээр нэмэгдээд J маа нэгээр нэмэгдээ энэ элементийг зааж гэн. Тэгвэл энэ хоёрыг харьцуулна гэсэн үг. Аль багыг нь K дээр хадгална. K маа нэгээр нэмэгдсэн байна. Одоо аль багыг нь жишээд за бүгд эхлээд харьцгаая. J и хоёрын эхнийх нь авчиж байна те адилхан байвал за энэ ийг авч जैन за дараад нь j e хоёрын e багч асрыг ийг авч जैन за дараад нь g r хоёрын g багч асрыг ийг хадгалаад m r хоёрыг харьцуулна m багч асрыг m-ийг хадгалаад r-ийг хадгалаад за одоо кадер арыг хадгалаад кадер тийх хадгалаад ингээд ирэмжлэгцэн үсгтийг үүсгэж байна гэсэн үг. За. За тэгвэл энэ аргаар бид нэр ирэмжлэгцэн үсгтийг үүсгэж болох нэ гэсэн үг. За. За энэ эндэр бол хараа
Энэ бол нэмэлт aux гэдэг үгсээр ашиглаж байгаа. А энэ дээр харин тэгэд нэмэлт aux гэдэг үгсээр ашиглаад хоёр тусдаа харамжсан үсгтэй нийлүүлээд ирмэлэнгүүд ийм үсгэд гарч ирэх нэ. За тэгвэл яг саний аргыг хэрэгжүүлсэн Java одоо хэрэгжүүлэлт нь харагдж байна. Java гэдэг хэл маань C++-аас удамшиж гарч ирсэн хэл учраас зэрэг дүрм нь бол C++-тэй бараг л адилхан. А нь бол хүснэгт байна. Манай ирэмэл хүснэгт. Aux маань нэмэлт хүснэгт маань. Hello гэдэг int бол ихний хүснэгтийн индекс. Мэд нь бол дундуур нь тусгаарлсан индекс байна. Хай нь бол төгсгөлийн индекс байгаа. За төвлөлд бүх элементүүдээ aux хүсэгт рүү хуулж өгч байна. Cabar индексээс хуулаа тэ. Can LOS хай хүртэл явж байгаа. За тэгээ Cada хамгийн бага индексийг өгөөд IJ-ийн индексүүдээр эхлүүлээд за энд бол энэ кодон дээр алдаа багшгүй шүү дээ. Ямар алдаа гэхээр зэргийн дээр бид нэр IDOR индексийг мэдтэй жижиг биш. AUX хүснэгтийн IDOR индексийг AUX хүснэгтийн мэдтэй жижиг үзэх хэрэгтэй. Аку алдаа биш ээ. Энэ доор нь зөвхөн less operator ашиглаад хийсэн байгааг харж байна. А харин энэ дээр болохоор зэрэг i хүсэгт маань мэд i index маань мэдээс их болчих юм бол тэгээ ихний одоо ирэмлэгцэн хүсэгт маань бүгд a хүсэгт хадгалагдцсан гэсэн үг. Тэгээ учраас зэрэг шууд хоёр дахь индекс буюу j-с аваад a хүсэгт рүү хийнэ гэсэн үг. Харин j маань хаяас их болцсон бах юм бол хоёр дахь хүсэгт маань a хүсэгт рүү хадгалагдаад дууссан. Энд тохиол бид нар эхний хүсэгтээс авна гэсэн үг. Харин бус тохиолдолд бол энэ хоёрыг харьцуулаад эхнийхийнх нь aux j-ийг багвах юм бол aux j-ийг аруу хийж өгөөд за угвах юм бол i-ийг нь хийж өгнө гэсэн үг. За ийм хэрэгжүүлэлт байна. За тэгвэл merge-ийн тийхэн мерж үйлдэл ингэ болчлоо. Хоёр тусдаа харьцуулсан үсгтийг нийлүүлэх үйлдэл нь бол энэ болчлоо. А харин одоо мерж sort маань дундуур нь хувааж авдаг тийм sort. Тэрнтэйг нийлүүлэх юм бол ийм хэрэгжүүлэлт гарч ирэх нэ. За энэ бол мерж sort-ыг ашигласан sort байна. A aux хоёрыг авчиж энэ тэгээд hello hi хоёрыг авчиж энэ. А тэнгүүд мэдээж төгсгөлийн индекс маань эхний индексээс бага бол бааг тэнцвэх юм бол ирэмлэх юм шаарлахгүй гэсэн үг. А бус тохиолдолд бол голын индекс болж байна. Мэд гэдгийг олоод. За тэгээ sort функцийг дуудчихна гэсэн үг. Sort маань рекурсивээр өөр өөрийгөө дуудаж байгаа. Энэ функц за өөрийгөө дуудчихна гэсэн үг. Тэнгүүд LOS мэдээг нэг ирэмлээгээ дуудчихж байна. Дараад нь LOS мэдээг ирэмлсэний дараа бид дээр нэмэх нэгээс хай гэрэмлээ гэж дуудчихж байна. За тэгэхээр хоёр дахь хэсэгт маань ингээрэмлэхний дараа мерж үллээ хийгээд нийлсэн нэг ирэмлэгцэн хэсэгт гараж ирнэ гэсэн үг болхны. За тэгэхээр сая recursive функцийг жишээгээр авч үзэх юм бол эндээс авч үзье. А энэ дээр хамгийн эхлээд юу гэж дуудагдахгүй гэхээр зэрэг а хэсэгт aux хэсэгт тэг одоо 15 ширхэг элементтэй те 15 ширхэг элементтэй юм хүсэгтэй ирэмллээ гэж үзье. 16 ширхэг элементтэй юм хүсэгтэй ирэмллээ гэж үзэхэд за голын mid man 7 дугаар индекс дээр low man болохоор зэрэг тийг high man болохоор 15 болох нэ гэсэн үг. За ингээд дуудангууд энэ ман хэд салах вэ гэхээр зэрэг 2 сална. А тгээс 7 гэрэмбл гэж нэг салах нь байна. Голынх нь бол 3. За тэр нь өөрөө салаад тгээс 3 гэрэмблээ гэж салах нь байна.
голынх нь нэг. За тэр нь салаад тгээс нэгийг ирэмбэл голынх нь тэг. За тгээс нэг гэдэг маань тгээс нэг тэг нь болохоор лоо нэг нь болохоор хай болж байгаа. А тэгэнгүүт энэ тгээс тэг нэгээс нэг гэж хоёр салаад тэгэд энэ дээр мерж үлхийгдэнэ гэсэн үг. Мерж тгээс нэг. За тэгэхээр EN дээр мерж үлхийж байна гэсэн үг. ME дээр мерж үлхийнгүүт EM болж хөрнө. За ингээд мерж үлхийсний дараа 2-оос 3-ыг мерж хийнэ гэсэн үг. 2-оос 3-ыг мерж хийнэ гэсэн үг. За тэгэхээр айнд бол зөвхөн мерж сурт биш, зөвхөн мерж үллийн одоо дуудлыг харуулсан байна. Мерж үлдэл. А тэхингүүд хамгийн ихээр энэ хоёр дээр мерж үлхийгдэнэ. Тэгээ энэ хоёр дээр баруун тэрний дараагийн хоёр мерж үлхийгдээд энэ хоёр маань тус тустай эрмэлэгдсэн учраас зэрэг одоо нийлүүлээд нэг мерж үлдэл энэ ингэж хийгдэнэ гэсэн үг. Тгээс 3 засар дээр. За тгээс 3 засар дээр мерж үл хийчихэж байгаа бол одоо 4 5 засар дээр мерж үл хийгнэ гэсэн үг. Энэ хоёрыг мерж хийгээд ийм болж гээд 6-аас 7-ыг дараад мерж хийгүүд ийм болж гээд нийлүүлээд мерж хийхээр 4-өөс 7-ыг мерж хийгүүд ийм хэлбэртэй олж урж байна гэсэн үг. За дараад нь одоо тгээс 3-1 мерж хийгдсэн. А 4-өөс 7 дахиад нэг мерж хийгдээ эрмэлэгдсэн учраас бид нэр тгээс 7-ыг мерж хийж болно гэсэн үг. Тэгвэл энэ хагас маань ингээ эрмэлэгдчихнэ гэсэн үг. За тгээс 7 нь мерж хийгдсэн. А тэгвэл одоо 8-аас 15-ыг 15 тэ завсрыг эрмэлнэ гэсэн үг. Энэ маань хуваагдчих явсаар аваад хамгийн одоо сүүлд нь 8-аас 9 завсрыг мерж хийнэ гэсэн үг. ET-г мерж хийж гэнэ. TE байсан мерж хийнгүүд ET болно. XA 10-аас 11 завсар. Тэ. Мерж хийнгүүд AX болж гэнэ. А тэгэнгүүд одоо 8-аас 11 завсрыг мерж хий. Тэгвэл AE TX гэд мерж хийгдээд ийм завсар болох нэ. За 8-аас 11 завсар маань ингээ мерж хийгдээд эрмэлэгдчихлээ. Дараад нь 12-аас 13 завсар MP завсар мерж хийвэл ийм болж байна. За 14-аас 15 завсрыг мерж хийвэл LE байсан EL болж хувирна гэсэн үг. За тэгээд одоо MP энэ нэг тусдаа эрмэлэгдсэн, EL нэг тусдаа эрмэлэгдсэн. Тэгээд нийлүүлээ мерж хийгүүд 12-аас 15 завсар гэд мерж хийгүүд ийм болж хувирна гэсэн үг. За тэгээд одоо бид нэр 8-аас 11 завсар нэг мерж хийгдчихлээ. 12-аас 15 завсар мерж хийгдсэн. Тийм учраас 8-аас 15 завсрыг мерж хийгээд ингээд ирмэлгцэн үсэд гараж авна гэсэн үг. За тэгвэл одоо 8-аас 15 нэг тусдаа ирмэлгцчихлээ. Тгээс 7 нэг тусдаа ирмэлгцэн учраас нийлүүлээд нэг ирмэлгцэн үсэд давж гаргаж ирж болох нэ. За иймэрхүү байдлаар ажиллаж байна. За энд трууны мерж сортыг анимашн байдлаар харуулсан хэлбэр нь байна. За тэгэхээр тэр анимашн бүгд өөрөөр харж үзье. За түрүүний анимашн. За энд мерж сорт маань хэд хэдэн өгөгдөлтөөр яг яаж ажиллаж байгааг бүгдөө харъя. За энд бол зөвхөн рандом өгөгдөл байна. Энд бол баг зэргийн
ирэмлэгдсэн дээ. Гэхдээ яг ч ирэмлэгдээгүй. Тийм үг төлөө. Энэ болохоор эсрэгээр ирэмлэгдсэн. Энэ болохоор зэрэг хитгэн одоо дахин тавтагдаагүй үг төлтэй. Илэгдэх шинхэн давхарцсан үгсэгт байна. За энэ дээр мэр зорт мооныг яаж ажиллаж байгааг бүгд үүрээ харъя. За иймэрхүү байдлаар хэрэмлэгч байгааг нэр харж болох нэ. За. За тэгвэл зөвөр бид нэр туршилтын анализ хийж үзэх юм бол бидний одоо laptop computer маань 10-18 зэрэгт одоо жишг үйлдэлийг 1 секундэд хийж чаддаг гэж үзье. Харин супер компьютер бол 10-12 зэрэг жишг үйлдэлийг 1 секунд хийдэг гэж үзье. Тэгэхээр бол за insertion sort, merge sort-ыг гүйцэтгэлийн харьцуулж үзье. Merge sort бол n log нийтдээ n-ийг үржүүлэх нь хоёр суртэй логарифм n жишлэлтийг хийж ирмэлдэг ба. Харин insertion sort бол n-ийн квадрат жишгүүлэлтийг хийж ирмэлдэг. За энийг бид нэр insertion sort ингэж ирмэлдэг болох анализыг бид нэгдүгээр лекцэндэр харсан. За 1000 жишгүүлэлтийг ирмэлэх юм бол шууд л ирмэлч нь тий. Яг тэгвэл 1000 квадрат сая болно. Сая гэдэг нь 1 секундэд багтна гэсэн үг бидэнд мэддэхгүй хугацаанд л ирмэлч нэ гэсэн үг. За харин сая өгдөл болж хаврыг. Сая өгдөл. Сая өгдөл маань 16 зэрэг гэсэн үг. Энийн квадратаар ирмэлэнгүүд 10-12 зэрэг болно гэсэн үг тий. 10-12 зэрэг. 10-12 зэргийг гэрийн компьютер дээр хийх юм бол 14 секунд шаардна гэсэн үг тийм. Тэр маань 2.8 цагаа гэсэн үг. Харин супер компьютер дээр бол 1 цагт хийчихнэ гэсэн үг. За тэгвэл тэгээ 1 тербом өгдөл 19 зэрэгт өгдөлийг insertion sort-оор ирэмлэх юм бол 317 жил болно гэсэн үг. Харин супер компьютероор ирэмлэх юм бол 1-7 хоногт ирэмлж чадна гэсэн үг. За тэгвэл яг адилхан өгдлүүд дээр мэр суртын ажил гүйцэтгэлийг харъя. За 1000 бахад бол яллаагүй. Дороо ирэмлж чинь. Харин сая бах юм бол сая өгдөл бах юм бол 16 гэсэн үг тий. Тэгэхээр 16 зэргийг үржүүлэх нь 16 зэргээс 10 суртын логарифм, 2 суртын логарифм авах зэрэг 18 хавцаа тий. Тэгэхээр 18 сая гэдэг 18 сая секунд 18 сая шиг харьцуулах үйл хийнэ гэсэн үг. Тэгэхээр энэ ойролцоогоор 1 секунд байх нэ гэсэн үг. За 1 тербом өгдлэг 19 зэрэгтэй 19 зэрэг байх юм бол 18 минутанд лаптоп дээр ирэмбэлж чадах нэ. Харин супер компьютер дээр үл яллааг дурхноо ирэмлж чадчихын. Тэгэхээр эндээс яг юу харж чадчихын хэр зэрэг сайн алгоритм хэрэглэнэ гэдэг маань супер компьютероос ч илүү гэсэн үг. Сайн алгоритм хэрэгэлсэн юм бол 18 минутанд 1 тербом өгдлийг зөвөр зөврийн компьютер дээр ирэмлж чадчихын. Харин супер компьютер дээр insertion sort-оор 1 тербом өгдлийг ирэмлэх юм бол 1-7 хоног шаардна гэсэн үг. Тэгэхээр сайн алгоритм гэдэг бол супер компьютероос ч илүү гэж үзэх хэрэгтэй. За тэгэхээр merge sort нийтдээ хэдэн удаа харьцуулах үйл хийж байгаа нь вэ те? Ажиллагаа нь юу юм бэ? Ажиллах хугацаа, зарцуулалт нь юу юм бэ гэдгийг бүгд төр харъя. За тэгэнгүүт яг энүүгээр n-ийг үржүүлэх нь логарифм 2 суртэй n харьцуултыг ирэмтхийн тулд хийж байна ойролцоо гэсэн үрдүн
бүгдөө харъя, гаргаж харъя. За яг яаж батлах вэ гэхээр зэрэг за CNR болохоор зэрэг CNR болохоор зэрэг яг юг тэмдэглэх вэ гэхээр зэрэг нийт харьцуулсан тоог нь тэмдэглэе те нийт хэдүүд харьцуулт хийсэн тэгэнгүүт мэдээж за хүсэлт маань 2 хуваагдаж байгаа дундуур 2 хуваагдаж байгаа тэр зэрэг энийтэй n шиг элемент байлаа гэж үзэхэд n-ийг хуваг нь 2 хэсэг болж хуйлаа тус тусдаа эрэмблэж байгаа тэр зэрэг n-ийг хуваг нь 2 элементийг эрэмблэхэд хийх харьцуултын тоон дээр нэмэх нь ахаад n-ийг хуваг нь 2 шиг элементийг эрэмблэхэд харьцуулах тоон нэмэх нь n яагаад n юм бэ гэхээр зэрэг энэ маань мерж үйлдэлийн харьцуулах тоогоо дээр мерж үйлдэл авах юм бол энэ маань логус хай үүртэл ганцхан давталтлыг өгч байгаа. Тийм учраас зэрэг энэ маань n үйлдэл хийж байна гэсэн үг хамгийн муу тохиолдол доо. За тэгвэл энэс бага уу тэнцвэл байна гэсэн үг. Нийт харьцуулах үйлдлийн тоо маань n1-ээс их үед за c-ийн нэгийг бол t гээр үзэж байна. 1 шигэлмийн тоо хэцүү учраас зэрэгтэй явж харьцуулах үйл хийхдэггүй. За. За тэгвэл яг энийг энэ хоёрын зэрэгт бах үүд нь батлая. За яа тэгвэл яг хоёрын зэрэгт бах үүд батлах юм бол энэ маань бүх тохиолдолд ерөөхдөө батлана гэсэн үг. Зөвхөн хоёрын зэрэгт бах илүү батлагдана гэсэн үг илүү цэвэр байдал цэврээр харагдах болно хоёрын зэрэгт үүсчих юм бол за ДНР яг одоо ингээд нэг үлийнх нь нийт хийх үлийнх нь тоог тэмдэглэе а тэгвэл манай том юм маань ингэж гарч ирж байгаа гэдэг энэ хоёрын зэрэгт ДН тэгээ хоёрыг үржүүлэх нь ДН-ийг хоох нь хоёр дээр нэмэх нь NX за тэгэхээр ДН нь n log n гэдэг энэ dn тэнцүү n log n гэдэг энэ энийг батлахын тулд Гусси модны аргыг ашиглан баталжуулна. За dn мод dn-ийг хоох нь 2 гэд хоёр салж ийн энэ n-ийг хоох нь 4 гэд сална. Энэ n-ийг хоох нь 8 гэх мэтлэн сална гэсэн үг. Хамгийн оролдоо 1 болно гэсэн үг тий. Тэгэхээр модны төвшин болгонд n нь 2-ын зэрэг дээр багсч явж байна гэсэн үг. Тэгэхээр доор 1 байхын тулд те доор 1 байхын тулд энэ модны өндөр маань хэд вэ гэхээр зэрэг n-ээс хоёр зэрэгтэй логарифм авсантай адилхан өндөртэй байна гэсэн үг. Яа, хоёрын хідэн зэрэгтэй гэсэн үг шүү дээ n тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ модны өндөр бол хоёр зэрэгтэй логарифм n байна. Харин за ингэж салж явж байгаа. Гэхдээ төвшин болгонд бас мерж үйлдэл хийхдгийг бид нэр санах хэрэгтэй. Мерж үйлдэл маань энэ дээр хийгдэнэ. Тэгэхээр n үйлдэлийн дээр хийнэ гэсэн үг энэ төвшин. Харин энд нэг ирэмлэгдсэн, n-ийг хоох нь 2 ирэмлэгдсэн гэсэн үг. Энэ ихэд n-ийг хоох нь 2 гэж 2 өөр хүсэгт толгой салгаж байгаа учраас энэ дээр мерж үйлдэл хийгдэнгүүт n-ийг хоох нь 2 үйлдэл хийнэ. Энэ дээр мерж үйлдэл хийгдэнгүүт n-ийг бол 2 үйлдэл хийнэ. Тэгэхээр 2-ыг үржүүлэх нь энийг хоох нь 2 үйл хийж байгаа гэсэн үг. Энд дээр тус бүрд нь мерж үйл хийхээр 4-ийг үржүүлэх нь n-ийг үржих нь 4. За энэ дээр тус үржих нь ахад мерж үйл хийхээр энийг хоох 8-ыг үржүүлэх нь 8 гэдэг. Тэгэд ингээд хаалцаатлаа үржүүлэнгүүт төвшин болгонд бид n үйл хийж байгаа гэсэн үг. За төвшин болгонд n харьцуулах үйл хийгдэж байгаа. Тэгээд нийтдээ модны төвшин маань 2 зүртэй логарифм n хэрэг зэрэг одоо dn нь тэнцүү n-ийг үржүүлэх нь 2 зүртэй логарифм n болох нь ингээд батлагдаж байна гэсэн үг. За өөрөөр бас бид нэр индукцийн арга ашиглаад баталжуулна. За яаж баталгах вэ гэхээр зэрэг dn нь бол ийм гэдэг баталгаж байгаа. Тэгвэл d-ийн 2n нь бол ийм байна гэсэн үг. Хэрвээ зөв бол тэ.
ийм байна гэсэн. За тэгвэл энийг батлаад дэгийн 2-ын тэнцүү нэр грин том ёгоор бол ийм баг. Дэгийн энэ дээр нэмэх нь 2-ын ээ гэсэн. А гэтэл дэгийн энийг бүгд өрийн том ёгоор орлуулж бай. За тэгвэл ингээд тэгээд ийм болж хурна гэсэн. Тэгвэл энийг жохон хуурааж ингэж бичээд бид нэр хоёр яг ийм дийн хоёрын нэг ийм болж гарч байгааг харж болж байна гэсэн. За энэ нүгцээр ингэ бодолчихж байна гэсэн үгтэй. За тэгвэл мерсорт маань хэдэн удаа хүсэгт рүү хандах вэ? За энэ дээр мерсортын хүсэгт рүү хандсан хандлтууд нь нийтдээ 6-г үржүүлэх нь энэ 2 суртай логарифмээс бага буюу тэнцүү гэж баталж харуулсан байна. Тэгвэл энэ мөн ялгаагүй яаж харуулж болох вэ гэхээр зэрэг ялгаагүй сайнны рекуррент том шиг аргаараа тий. 6-ын дээр нэмэх нь ингэж 2 салж байна гэсэн. За ер нь бол иймэрхүү өтгөлттэй, иймэрхүү хэлбэртэй тий. N-ийг аваад параметрээрээ аваад N-ийг нь 2 дундуур нь 2 хувааж 2 хэсэг болгоод тэнд нэг шуумн N шиг үл хийж байгаа иймэрхүү хэлбэрийн одоо алгоритмууд багх юм бол дандаа N-ийг үржүүлэх нь логарифм N хугацаанд ажилладаг гэж хэлж болно. За тэгвэл яг энэ маань яг тийм хэлбэр байгааг харуулж байна. Гэтэ энэ энд нь 6N үл хийж байгаа. 6N гэдэг маань зүгээр энтэй ямар ч ялаагүй яа гэдэг 6 гэдэг чинь тодорхой учраас зэрэг хадгуучаасэрэг 6N лог 2 суртай N тэр 2 суртай N болох нь ингээд харагдаж байна гэсэн. За иймэрхүү хэлбэр юм бол зөндөө олон алгоритмууд байдаг. За жишээ нь FFT байна тэ. Хайдэн ногцсон шоумиг зайлуулах чамуда тэ иймэрхүү алгоритм дээрэс нь за хоёртын хаалт яг иймэрхүү бас байдаг тэ. Гэхдээ хоёр дахь хэсэг нь багхгүй зөвхөн дундуур нь л хоёр хуваачиж байгаа. Тэгэхээр зэрэг уртлын багхгүй энд бас шугам биш л тэ хоёртын хаалт бол. За. За иймэрхүү хэлбэрийн бол n log n багх нэ. За санхон одоо шинжилгээг бүгд өөрөөр хийгээд үзье. Хугацааг нь сайн харлаа. Мерсортын санхуу бол за акс гэдэг нэмгэлт хүснэгт хэрглэж байгаа. Тэр нь болохоор зэрэг хамгийн багадаа хамгийн сүүлийн мержийг хийхэд те хамгийн сүүлийн мерж давхаргын одоо мержийг хийхэд ядаж n урттай байх ёстой. Тийм учраас зэрэг хугацааны анализ нь бол нэмэлт n дахиад нэг бүсэгт хэрглэж байна гэсэн үг. Тэр нь алгоритмд те хэрвээ тухайн алгоритм яг хоёр суртай логарифм n-с бага нэмэлт санхөө ашиглавал те за оролтын үүгдэл маань аль хизээ n ширхэг n хэмжээтэй хүсэгт хадгалсан байгаа. Гэхдээ мерсорт маань нэмэлтээр ихэд n ширхэг хэмжээтэй n хэмжээтэй хүсэгт хэрэглэж чинь харин тухайн алгоритм яг логарифм хоёр суртай логарифм n-с бага үе тэнцүү тийм нэмэлт санхүү ашигладаг бол тухайн алгоритмыг яг газар дээр нь тухайн газарт нь сольж ирэмблэж байгаа ирэмблэлт гэж үзэж болно. Ирэмблэлтэй алгоритм бол тэгэхээр зэрэг
зүгээр имплес гэж нэрлэнэ гэсэн. Имплес хэрэг зэрэг тухайн газарт нь сольж ирмэлж байна гэсэн. Шууд нэмэлт юм. Янз бүрийн санхүү хэрэглэхгүйгээр те. Тэгэхээр зэрэг яг юу гэж үзэх вэ гэхээр зэрэг нэмэлт ашиглаж байгаа санхүү нь хөрсөр төлөвлөгдөн NS баг байх хэрэгтэй гэсэн. За тэгвэл бид нэр insertion sort, selection sort, shell sort маань нэмэлт ашиглаж байгаа санхүү нь яг хоёр зэрэгтэй логаритм NS бага байна уу гэдгийг хараад эдгээр алгоритмууд маань in-place юм байна гэдгийг харж болно. За тэгэхээр зэрэг за aux хүсэгтийг n-ийг бага нь хоёр хэмжээтэй болгох n-ийг n биш те n биш n-ийг бага нь хоёр хэмжээтэй болгох бол амархан байгаа. Эхний хагасыг ал хадглаа явж чад бол нь хангалттай. Харин яг имплес болох нь бол хүнд хэцүү. За энийг ихтэй тоноргсон хүмүүс авах юм бол энэ ажлаас гарч болно. Crown Road 1969 оны энэ ажлаас уншаад харж болох нэ. За практикт те практикт яг мерс ортыг яаж одоо сайжруулж ашиглаж болох вэ гэхээр зэрэг мэдээж ийм аргууд байж байгааг бүгдөө хамт харъя. За insertion sort маань яг ирмэлж байгаа хүсэгтийн хэмжээ маань баг болоод тагтсан илүү олон функц дуудагдаад тэ илүү олон үйлсүүд хийж байгаа. А тэгвэл нэг cut off гэдэг хэмжээ тогтоод тэрийг оролцоогоор 10 элемент гэж үзээд 10 элементээс бага уу тэнцүү болчих юм бол тэ ирмэлгэж байгаа нийт элементүүд маань 10 элементээс бага уу тэнцүү болох юм бол тэрийг цааш нь хуваахгүйгээр insertion sort-оор ирмэлжих боломж байгаа гэсэн. За энэ дээр тэмрэгжүүлтийг харж болж байна. Cut off-ос бага уу тэнцүү болсон үед нь шууд insertion sort-уудад ирмэлж болж байна гэсэн. Тасардах байгаа тоонууд мөн. Тэгэхээр энэ мод цааш хуваагдаж явахгүй гэсэн үг. Тэгэхээр арай бага үйл зарцуулна гэсэн үг практикт. За тэгээд энд одоо 10-аар cut off хийсэн хэмжээ харагдаж байна. За энэ ингээд нэрмэлгдэх үсэгтийг ирмэлж байгаа. Ирмэлж байна. А тэгэнгүүт яг энэ ихний 10-ыг нь ирмэлнэ гэсэн үг. Дараад нь дараагийн 10-ыг нь insertion sort-оор ирмэлж нэ гэсэн үг. Энийг merge хийгээд ингэнэ гэсэн үг. Ингээд нэг ирмэлгц үсэгт болгочих чинь. За дараагийн 10-ыг нь insertion sort-оор ирмэлээ, дараагийн 10-ыг нь insertion sort-оор ирмэлээд merge хийгээд ийм болгочих чинь гэсэн үг. Тэрийг merge хийгээд за хагас нь ингээд ирмэлгч чинь гэсэн үг. Тэгээ энэ баруун одоо хэсэгт нь те баруун хэсэгт ихний 10 нахиад insertion-ээр ирмэлж чинь дараагийн 10 нь insertion ингээд ирмэлгдээд merge хийгээд ирмэлгэж чинь. Тэгээ тэрийн дараагийн 10 нь insertion гэр ирмэлээ, дараагийн 10 нь insertion гэр ирмэлгдээд merge хийгээд ийм болж байна гэсэн үг. Тэгээ баруун ингээд merge хийгээд ийм болоод тэгээд хоёр салсан маань хамгийн сүүлд merge хийгээд ийм хүсэгт болж хөрж байна гэж хэлж болно. За дараагийн одоо сайжруулалт нь юу гэж болох вэ гэхээр зэрэг аль хэзээ ирэмлэгдсэн байх юм бол тэгээ тухайн хуваагч авах хүсэгт маань хоёр хуваагцсан хүсэгт маань аль хэзээ байрлалд ороод ирэмлэгсэн тохиолдол байж болно мэржүүл. Тэгэхээр тэр үед хийх шаардлага ирсэн байхгүй. Жишээ нь энэ хоёр тусдаа ирэмлэгдсэн хүсэгтийн хувьд те аль хэзээ ингээд нийлүүлсэн ч нэг хүсэгт ирэмлэгдсэн хүсэгт байж чадж байна. Тэ тэрийг яаж мэдэж болохгүй гэхээр зэрэг яг ихний хүсэгтийн хамгийн сүүлийн элемент хоёр дахь хүсэгтийн хамгийн ихний элементээс бага уу тэнцүү байх юм бол энэ дээр merge үйл хийх шаардлага байхгүй гэж хэлж болно. Яг тэгвэл хоёулаа тусдаа ирмэлгэсэн хүсэгтүүд тийм учраас зэрэг энэ m маань хоёр дахь хүсэгтийн хамгийн бага элемент учраас зэрэг тэр нь одоо ихний хүсэгтийн хамгийн их элементээс их бага уу тэнцүү байна гэдэг маань энэ хоёр хүсэгт аль хэзээ ирмэлгдсэн байгааг зааж өгч байна гэсэн үг. Тэр үед
харин мэрж үл хийхгүйгээр энэ зүтөр нүл хийгээ зогсоож болох нэ. За энэ бол практик сайжруулалттай. А дараагийн сайжруулалтын дээр мерч үйлдэл маань юу хийж байгаа вэ гэхээр хамгийн төгсгөлд хамгийн эхэндээ те А хүсэгтэйгээ бүх элементүүдийг аукс руу хуулж өгч байгаа гэсэн үг. А тэгвэл энэ хуулалтыг бид нэр байхгүй болгож болох нэ. Яаж байхгүй болох вэ гэхээр энэ дэр байхгүй болгоцсон хэрэгжүүлэлт нь байна. А энэ дэр аукс болон ага солиод хэрэглээд байвал оксиг хуулах шаардлага байхгүй гэсэн үг. А мэдээж эхлээд sort гэдэг функцээ дуудахаас өмнө бүх а хүсэгтэй элементүүдийг аукс руу хуулцсан гэсэн үг. А тэнгүүт юу болох вэ гэхээр зэрэг агийн хооронд аукс хүсэгтэй дамжуулаад оксиг хооронд ага дамжуулчна гэсэн үг. А тэгвэл энд юу болж хувирах вэ гэхээр зэрэг аукс хүсэгт маань хоёр одоо салаад ирэмлэгдсэн гэсэн үг болж таарчаа. Хоёр салаад ирэмлэгдсэн гэсэн үг. Дундуура голоор хуваагдаад хоёр салаад ирэмлэгдсэн гэсэн үг. Тэгвэл бид нэр тэрийг одоо аукс хүсэгтэнд хоёр салаад ирэмлэгдсэн юм шиг тэрийг 10 мэрж гэж оруулах хэвээр. Тэхийн тулд ганцхан ишан агаа дамжуулаад иша аксад амжилтчихад одоо маань хоёр салах тустай амжилтсан чамд маань байгаа учраас зэрэг ингээд тэрэн шууд хатаалагтаад ингээд энд одоо нэг хуулах давталт ингээд байхгүй болж өгч байгаа гэсэн үг. Энэ маань бас мэрсуултын ажиллагааг хурдлуулна гэсэн баг зэрэг тогтмол тоогоор тий. Гэхдээ мэдээж алгоритм яг гүйцэтгэлийн үнэлгээнд бол яг нэг хөшөлт оруулахгүй. Гэхдээ практикт яг бодит байдал дээр энэ бол нэлээд хурдан ажиллах боломжтой гэсэн. Яагаад гэвэл сайт уу өрмлөгч байна. Сайт уу өрмлөгч байна гэсэн. Сайт аж автогоно хүлээг бид нэр байхгүй болгож байна гэсэн. Харин нэг тэр бум үүсгэж байгаа бол тэр нэг тэр бумлыг нэг тэр бум тоо өрмлөгч байгаа бол бид нэр энэ 10 секунд хэмнэх боломжтой гэсэн үг. Ингийн нөгөө лаптоп дээр ажиллаулж байгаа л тий. За тэгвэл Java 6 систем дээр sort функц нь insertion merge sort-ийг хэрэглэсэн байж идэг. Cut-off хэмжээнд 7-оор тэгээд аль хэзээ нэгтсэн байвал зогсох үйлдэлтэйгээр тэгээд яг энэ auxiliary функц auxiliary руу хуулах тэр үйлдлийг байхгүй болгосон юм тохиол ийм одоо байдлаар Java дээр хэрэгжүүлсэн байж идэг. Java-гийн өөрх нь sort функц маань тэр энийг эндээс шалгаж үзэж болох нэ. За Java дээр бол хүсэгтүүдийг array хүсэгтүүдийг бол ингээд ирмэлж болдог. Энэ функц мод яг иймэрхүү байдлаар merge sort-ийг хэрэгжүүлсэн байдлаар хэрэгжүүлэгддэг байд хэрэгжүүлсэн байж байгаа. А мөн одоо merge sort-ийг recursive функц ашиглахгүйгээр бас хэрэгжүүлж болдог. Тэрийг бүгдөө харцгаая. Recursive функц ашиглахгүйгээр яаж хэрэгжүүлэх вэ гэхээр зэрэг эхлээд нэг хэмжээтэй хүсэгтүүдийг мерж хийнэ гэсэн үг. Тэгэхээр тгээс нэг үг мерж хийгээд дараад нь 2-оос 3-ыг мерж хийгээд 4-оос 5-ыг мерж хийгээд 6-оос 7-ыг мерж хийгээд ингээд мерж хийгээд төгсөл хүртэл мерж хийгээд явна гэсэн үг. Дараад нь 2-2-оор өрмлэгдсэнүүдийг мерж хийнэ гэсэн үг. Тэнгүүд ингээд мерж үл хийгнэ гэсэн үг. EO RS гэд ингээд мерж үл хийгнэ гэсэн үг. Ингээд мерж үл хийгдээд ингээд мерж үл хийнэ гэсэн үг. Дараад нь 4-4-өөр ирмэлгэсэн мерж хийнэ гэсэн үг. Ингээд дараад нь 8-8-өөр ирмэлгэсэн мерж хийгээд ингээд хэрэгжүүлж болох нэ. За энэ
За энэ бол доороос нь дээш нь буюу тий давталт ашиглаж хэрэгжүүлсэн маань рекурсив функц ашиглаагүй давталт ашиглаж хэрэгжүүлсэн хэрэгжүүлэлт байна. Мерж үйлээ хийгээл ингээд явчих нэ гэж хэлж болно гэсэн. За рекурсив мерж болон зүгээр давталтаар хийсэн мерж нэг нь дээрээсээ доошоо явж байгаа мерж үйл, нөгөөх нь доороосоо дээшээ явж байгаа мерж үйл байгаа. А энийг яг то cut off хэмжээнд арвтай байх үед яг яаж ажиллаж байгаа, 12-тэй байх үед яг яаж ажиллаж байгаа нь дээр харагдаж байна. За ингээд мерж хийгдээд энэ хоёр нь ирэмлэгдээд мерж хийгдээд энэ хоёр ирэмлэгдээд мерж хийгдээд тэгээ энэ мерж хийгдээд энэ хоёр ирэмлэгч мерж хийгдээд энэ хоёр ирэмлэгч мерж хийгдээд тэгээ нийлүүлж ингэж мерж хийгдээд дараа нь ингэж хийгдэж байна гэсэн. Харин энэ дээр болохоор зэрэг эхлээл ингэж ирэмлэгдэж явагдаад тэ. За дараа нь энэ хоёр маань мерж хийгдэж байна гэсэн. А гоо дараа нь энэ хоёрыг мерж хийгээд энэ хоёрыг мерж хийгээд энэ хоёрыг мерж хийгээд энэ хоёрыг мерж хийгээд ингээд гаргаад авчихна гэсэн. Тэрийн дараа энэ хоёрыг мерж хийгээд ингэж гаргаж аваад ингэж гаргаж аваад ингэж гаргаж аваад. За ирэмлэгийн дараал нь бол нэг иймэрхүү ялгаатай байх нэ. За тэгвэл байгалийн мерж сорт гэдэг бас арга байна. Алгоритм байна. Энэ нь болохоор зэрэг аль хэзээ ирэмлэгдсэн байгаа тийм оролтонд аль хэзээ ирэмлэгдсэн байгаа тийм одоо хэсгийг нь авч мерж үйл хийдэг алгоритм гэж хэлж болно. Энийг болохоор зэрэг natural merge sort буюу байгалийн төрөлхийн merge sort гэж хэлж болно. За тэгэхээр эхлээд зөв ирэмлэгдсэн дараа л хайдаг алгоритм ажиллаулъя те. Ирэмлэгдсэн дараа л хаангууд ихний 1, 5, 10, 16 гэдэг маань болтно гэсэн үг. Энэ дараа л дараа нь дахиад ирэмлэгдсэн дараа л нээсээ хойш авах юм бол 3, 4, 23 гэж болтно гэсэн. Тэгвэл энэ хоёр дээр мерж үйл хийшнэ гэсэн. Тэгээд мерж үйл хийвэл ингээд нэг ирэмлэгдсэн гэсэнд гараад ирж байгаа гэсэн. За тэгвэл яг иймэрхүү зарчмаар дараа нь дахиад ирэмлэгдсэн дараа л хараад ирэмтэй мерж хийгээд мерч хийдэг юм сортыг natural merge sort гэх нэ. За тэгвэл natural merge sort-ийг за энд нэг team sort гэдэг team patterns гэдэг хүний зохиосон юм sort байна. За энэ болохоор зэрэг Python, Java 7, Octave, Android гэдэг юм програмууд яг юм merge sort-ийг natural merge sort гэдэг аргыг хэрэгэлдэг баа. За энэ яг яаж ирэмлж яанай гэхээр зэрэг хоёртын insert үллийг ашиглаа, insert sort үллийг ашиглаад ер нь бол сайн байгалийн merge sort аргыг ашиглана. А тэгээд insertion sort-ийг ашиглаад ихний хэд хэдэн ран дээр insertion sort ашиглана гэсэн үг. За байгалийн ирэмлэл байгалийн одоо энэ merge sort маань team sort маань яг байгалийн merge sort ашиглаж байгаа учраас зэрэг альхоор ирэмлэгдсэн дараалууд нь урт байл сайн. Тийм учраас зэрэг хэд хэдэн хэсгүүд салгаад эхлээд merge sort-оор ирэмлэж болох зүгээр болов гэж бодож байна. За тэгээд өөр оптимизацийн хуваалга оптимизацийн аргуудыг ашигласнаар team sort гэдэг арга гарч ирж байна гэсэн үг. За team sort маань Python, Java 7 төр хэрэгжүүлэгдсэн байдаг бах нэ. Android үйлчилгээ системүүдээр sort-ууд нь team sort ашигладаг гэж хэлж болно. За энэ дэр Python-ы одоо өрөө бичсэн байна те. Python маань харагдсан амар байдал гоё харагдах ийм их үзүүлэлт ерөнхийдөө гололдог ийм хэл байж байгаа. За
ер нь эрэмлэх үйлслийн тэгээ эрэмлэх үйлслийн одоо эрэмлэх нь бодлого тэгээ эрэмлэх нь бодлогын хүндрэл нь ер нь яг одоо хэр юм бэ тэгээ гэдгийг бүгд өөр энэ дээр харъя. За энэ дээр бид нэрээ яг x гэдэг бодлогыг бодоход одоо бодох алгоритмуудын үр дүнтэй байдлыг нь судлах тийм фреймворк маягийн бүгд төрөц хой. Тэгээ энэ дээр их дээр нь ямар үйлслүүд model of prediction гэдэгтэй ямар үйлч хөрөгдсөн бэ? Нэг нэгж хугацаанд ажиллаж болох ямар үйлөд зөвшөөрөгдсөн мэй гэсэн үг. А тэгээ тухайн моделийн одоо үнэнтэй cost модель хэрэг зэрэг нийт хідэн үйл хийж байгаа үйлийн тоо гэсэн үг. Тэгээ upper bound нь болохоор зэрэг зарим нэг алгоритмуудын яг харуулж байгаа тийм хугацаа тий. Ямар ч байсан иймэрхүү хугацаагаар бодчиж болж байгаа юм байна гэдгийг харуулж байгаа хугацаа. Lower bound нь болохоор зэрэг инээс хурдан тий алгоритм үнэхээр олдохгүй шүү. Олдохгүй гэдгийг баталж байгаа тийм одоод хязгаар байна. Хамгийн сайн алгоритм нь иймэр л ажиллах боломжтой гэсэн тийм хугацаа. За оптимал алгоритм нь болохоор зэрэг оптимал алгоритм нь болохоор зэрэг хамгийн шилдэг алгоритм а гэсэн тухайн бодлогыг шийдэх. За ийм таван үзүүлэлтэй бүгд төрөө яг эрэмлэх бодлогын хувьд харъя. За эрэмлэх бодлогын хувьд одоо шийдвэрийн мод тий. Шийдвэрийн модыг ашиглах юм бол яг нийт хийж байгаа үйлсүүдийн тоо маань хідэн жишг үйлс хийсэн бэ гэдэг тоотой адилхан болж байгаа. Тэгвэл яг уу бид нэр upper bound нэрмэлх үйлсийн хувьд бол n log n ойролцоогоор n log n гэдгийг бид нар мэдчихэе. Яагаад гэвэл бид нар түрүүн баталгааг хийгээд гарцсан тийм. Гэхдээ нэрмэлх гэдэг бодлого маань үнэхээр инээс багаар бодогдож болох уугүй юу гэдгийг одоо бид тодорхойгүй байна гэсэн үг. За оптимал алгоритм нь юу вэ гэдгийг бид нэр санас одоохондоо мэдэхгүй байна гэж хэлж болно тий. За тэгвэл бүгд өөрөө шийдвэрийн модыг аваад үзье. Шийдвэрийн модыг ашиглах юм бол жишээ нь энэ дээр ABC гэдэг гурван үгдлийг ирэмэлж ааш шийдвэрийн модыг аваад үзье л та тий. Тэгвэл A нь B-гээсээ бага бол BC-г жишээд BC-гээсээ бага бол ингээд ABC-ийг ирэмэлчихэж байна гэсэн үг. За үгүй бол AC гэж чич үзэх хэрэгтэй. Ингээд ирэмэлтийг бид нар харж болж байгаа гэсэн шийдвэрийн мод гэдэг нь маань энийг хэлж байгаа. Энд нэр хоёр үгдлийг жишээ салаа салж явсаар аваад ингээд жишээд үзэж болно гэсэн үг. За энэ бол ич бол модны өндөр байна гэсэн үг. За тэгвэл ийм шийдвэрийн модоор ямар ч хэмжээтэй өсөлтийг ингээд ирэмэлж болно гэсэн үг. А гэхдээ энэ шийдвэрийн мод маш том болж үргэжих болно чинь энд харуулсан шиг. Тэгээ энэ шийдвэрийн модон дээр за бид нэр төрөвгийн хичээл дээр модыг үтсэн тэгээ навч гэдэг элементүүд маань хүүхдгүү юм төгсгөл элементүүд байна. Энэ хүүхдгүү төгсгөл элементүүд маань ерөөхдөө юу ах вэ гэхээр зэрэг оролтын хүснэгтийн бүх сэлэмлүүд байна гэсэн үг. Яагаад гэвэл яаж ирэмлэгдэж болно тэ орж иж байгаа хүүхдлүүд маань а тийм учраас энд гарч ирж байгаа ирэмлэгдсэн тоонууд маань ерөнхийдөө оролтын үсгэдэй сэлэмэл байна гэсэн үг. Тэгэхээр нийт сэлэмлийн тоо хід байх вэ гэхээр зэрэг n-ийн бактериал байна гэсэн үг. Тэ. Тэгвэл жишгүүл хід хийгдэх вэ гэхээр зэрэг энэ модны өндрийн тоогоор ерөнхийдөө тэ. Энэ модны өндрийн тоогоор хамгийн их жишгүүл хийгднэ гэж хэлж болох нь шүү дээ. Тэгвэл энэ модны өндрийг олохын тулд навчны тоо n-ийн бактериал байна. Тэ? Навчны тоо n-ийн бактериал. Тэгэхээр өндрийг нь h гэдээ үзэх юм бол тэ
өндрийг нь аашгээ үзэх юм бол тухайн модонд хоёрын ааш зэрэгээс хоштын мод учраас зэрэг хоёрын ааш зэрэгээс одоо их тийм навч байх боломжгүй гэж хэлж болно. А тийм учраас зэрэг бид нэр нийт тэ нийт хоёрын ааш зэрэг нь тэ хоёрын ааш зэрэг нь хоёрын ааш зэрэг навч байгаа гэж үзчихэл та тэ хоёрын ааш зэрэг навч байгаа гэж үзье. А тэгвэл нийт навчийн тоол энийн бактериалтай тэнцүү бас энийн бактериалаас их байх боломжгүй. Тэгэхээр хоёрын ааш зэрэг нь энийн бактериалтай тэнцүү гэж үзээд хоёр талаас нь хоёр суртал өрийм авч юм бол тэ энийн бактериалаас хоёр суртал өрийм авч байгаатай адилхан болно гэсэн. Энийн бактериалаас хоёр суртал өрийм авангууд а бид нэр энийн бактериал гэдэг нь ойролцоогоор N зэрэг үүсчих болно. А тэнгууд N урагшаа гараад N log N модны өндөр бол N log N бах нэ. Тэнгууд нийт хамгийн одоо нийт хийгдэгчлэлтийн доо те нийт хийгдэгчлэлтийн доо N log N болж хурж байгаа гэсэн. Тэгэхээр энэ модны өндрийн энэ модны хамгийн гүн өндрийн дагуул одоо тим тоотой адилхан жишэлтийг хийгээл ирэмлэх боломжтой гэсэн. Өөрөөр бид нэр ирэмлэх боломжгүй. Тим учраас ирэмлэх бодлогын одоо жишэлтийн тоо маань тооны доод хязгаар маань болохоор n log n болж хувирж байна гэж хэлж болно гэсэн үг. Тэгэхээр зэрэг n log n-ээс хурдан ирэмлэх боломжгүй гэдгийг бид нар ингээд харж олж байна гэсэн. А тим учраас зэрэг одоо яг оновчтой алгоритм болохоор зэрэг merge sort болж таарч байна. Ягд бол merge sort маань n log n-ээр ирэмбэлж чадж байгаа учраас зэрэг хамгийн доод хязгаараар ирэмбэлж чадж байгаа учраас зэрэг юм байна нэ. За тэгэхээр merge sort бол яг нийт харьцуулж байгаа үүлийн тоогоор бол оновчтой алгоритм болж чадж байгаа. А гэхдээ ашиглаж байгаа сонхоо хувьд бол оновчтой байж чадахгүй. Яг тэгвэл merge sort тэ insertion sort insertion sort selection sort bubble sort гэх сортуудыг аваад үзэх юм бол энэ маань нэмэлт сонхоо ерөөсөө ашиглахгүйгээр шууд ирэмлж чадж байгаа. Тийм учраас яг сонхоо хугацааны хувьд бол тийм өгтмал бол биш. А тэгээд Сайн бол хит хитэн тасгал битсэн байна те. Тэгэхээр зэрэг дараа сонирхлын тасгалуудыг хийгээд үзэх болох нь байна. За. За гэхдээ энэ доод хязгаар маань яг зарим нэг тохиолдлыг n log n-с ч баг үлээр ирэмбэлж болно. Ямар үед вэ гэхээр зэрэг чинь яг хагас ирэмлэгдсэн хүснэгт байдаг ч юм уу те. Эсвэл одоо хитгэн ширхэг те орж ирж байгаа одоо хүсэгтийн элементүүд нь хитгэн ширхэгч байт юм уу те. Хитгэн өөр өөр янз их гэсэн үг чинь сайн шиг тоо байсан ирнэ утх нь мянган дотор байх байдаг ч юм уу те. Утхууд нь мянган дотор байх сайн шиг тоо байх юм бол энийг бид нэр яг заавалч n log гэхгүйгээр ирэмлэх аргууд бол байгаа. Эсвэл бас яг ирэмлж байгаа тоонуудаа яаж төрслөхээс нь хамаарат өөрчлөлт ирэмлэх юм бол яг n log n-ээс цөөхөн үлдээр бол ирэмлэх боломжтой гэж хэлж болно. За тэгээ C++ хэлэнд бол аль хэдийн хурдан ирэмлэх аргууд байж байгаа. Жишээ нь за компьютер гэдгийн талаар ярил л та тий. За энэ дээр жишээ нь ингээ үгдэл байлаа гэж үзье. Үгдлийг бид нар тий энэ дээр
За нийт авсан медалуудын тоогоор эрэмбэлгийг харж болж байна. Эсвэл алт авсан нийт алт авсан тоогоор нэрэмлэе. Эсвэл мөнгө авсан тоогоор нэрэмлэе. Хүрл авсан тоогоор нь улсуудыг нэрэмлэе гэж ингэж харж болох нэ. Эсвэл улсуудын нэрийн чигсалтаар нэрэмлэе гэж харж болно гэсэн үг тий. Харин энэ дээр жишээ нь одоо дуучных нь нэрээр нь тий нэрэмлдэг ч байд юм тий. Иймэрхүү нэрэмлэлтүүдийг хийдэг шүүдээ бид нар. Тэгэхээр нэг үгдлийг бид нар хид хэдэн одоо төлвөөр нэрмэлж төрлөөр ч юм уу төлвөөр нэрмэлж болж байна гэсэн үг тийм үү дуучнаар нь нэрмэлжээд ороод нэсвэл дуучных нь одоо дууных нь нэрээр нэрмэлж байгаа тийм үү те за эсвэл одоо хугацаагаар нь дуусах хугацаагаар нэрмэлж байгаа тийм үү иймэрхүү байдлаар хугацаар нэрмэлжтэй нэрмэлтүүдийг хийдэг байж болно гэсэн үг. За тэгэхээр Java айлн дээр бол comparable гэдэг интерфейсийг ашиглах хэрэгтэй байдаг бол за биднэрийн хувьд C++ стер мэрэгсэн учраас зэрэг би та бүхэнд ийм жишээ харуулъя. Энэ дээр болохоор зэрэг алгоритм гэдэг санг ашиглаад бид нэр C-ийнд өөртөнд байдаг ийм сортыг ашиглах боломжтой. За жишээ нь A гэдэг үгсэнд 10 ширхэг үгдэл хадгалж байгаа тиймгүүд 10 ширхэг үгдлөө ингээд sort функцийг шууд дуудаад шууд ирэмлэх боломжтой. За энэ sort функц бол merge sort гэдэгт хэрэглээгүү. За энэ sort маань heap төрлийн арга хэрэглэсэн мэддэг. Тэрийг бид нэр дараа хичээл дээр харах болно. За. За ингэж дуудаад ирэмлж болох нэ. За нэг би төр зур зур коммент болгоч. За тэгээд бид нэр програма ажиллуулад харах юм бол ингээд энэ үсэртийг ингээд ирэмтэлсэн байгааг харж болж байна. А дүгэл дараа нь за би энэ сурагч гэдэг бүтц авсан байгаа. Ойтон гэдэг бүтц. Ойтон маань дотор нь нэртэй, настай, голч дүнтэй байлаа гэж үзээлд тээ. За дүгэл Б гэдэг үсэгт маань дөрөн шиг ойтныг агуулж байгаа гэж хэлж болно. А дүгэл бид нэр sort функцийг дуудаад compressor гэдэг зүйлийг ашиглаад бид нэрээр нь нэрмэлж болно. Жишээ нь энэ дээр би нэг compressor бичсэн байна. Энэ болохоор зэрэг иймэрхүү хэлбэрээр энэ compressor-ыг бичнэ гэсэн үг. За хоёр студент параметр авдаг operator-ыг дахин тодорхойлж байна гэсэн үг. За student хоёр студент төрлөө тэрийг нь би хоёр студент ороод ирэнгүүт нэрээр нь харьцуулаад үнэн худал буцааж чинь гэсэн үг. А тиймгүй тэр класс тэр одоо бүтц классынхаа объектийг ингээд үсгээд энийгээ sort функц руу дамжуулаад өгчвөл тэрүүгээр нэрмэлнэ гэсэн үг. За энэ энд одоо жишээ нь нэрээр нэрмэлж байгаа бид нар харж байна гэсэн үг. Нэрээр нь за нэрээр нь амжилттай нэрмэлж байна. Тэгвэл зүгээр голчоор нэрмэлээ те голчоор нь а тэгвэл бид нэр ингээл өөрийн компрессор дамжуулаа өгч болно гэсэн үг. Тэгвэл одоо энэ дээр нэрээрээ биш голчоор үсэг дараалаар нэрмэлэгдсэн юм те. За буурх дараалаар ирэмлэе юм бол нэр энэ дээр зөвхөн үснэ болохоор бид нэр энэ тэмдгээ өөрчлөөд буурх дараалаар ирэмэлж болно гэсэн үг шүү дээ. За C++ хэлэнд бол ийм байдаг байх нэ. За тэгээд sort дээр stability гэж юу ба? Stability одоо доктортой байдал гэх юм уу да энэ маань яг юг ирэмлэлтээр яг юг хэлж байгаа гэхээр зэрэг эхлээд чинь ийм үгдэл байлаа гэж бодоход эхлээд нэрээр нь ирэмлжээд дараад нь энэ секшн гарна тий секшн гарны ирэмлэнгүүд
яаж нэг хэр зэрэг 3 секшн байгаа хөтлүүд 3 секшн байгаа хөтлүүдийн нэрээр ирэмжлэгдсэн хэлбэр нь хадгалагдаж үлдээг байна. Тэгэхээр энэ sort маань уг sort маань stable биш байна гэсэн үг. Болж тарах нь. Тэгэхээр selection sort бол stable биш байх нэ. Яагаад гэвэл эхлээд нэрээр ирэмжлэгдээ дараад нь бид нар section-аар нэрэмжлсэн бол stable sort бол маань энэ section дотор энэ нэрийнх нь дарааллыг хадгалж үлднэ гэсэн үг. Тэгэхээр stable sort гэж яг ямар sort-ийг хэрэглэх вэ гэхээр зэрэг яг адилхан түлхүүр нь тэнцүү байгаа тийм ирэмжлж байгаа утгууд нь тэнцүү байгаа үгдлийн яг байрлалыг нь хадгалдаг анхны байрлалыг нь хадгалдаг сортуудыг stable sort гэж хэлж болох нь. Тэгэхээр за яа аль сортууд нь stable болохыг бүгд өөр харъя. Жишээ нь энэ дээр эхлэх цагаар нь тийм цагаар нэрмэлжээд цагаар нэрмэлсний дараа хотынх нь нэрээр нэрмэлж байна. Тэнгүүд stable биш бол тийм stable биш бол хотын нэр нь адилхан бахад энэ цагуудынх нь дараалал нэрмэггүй болсон байгаа. Харин stable sort бол хотынх нь нэр нэрмэлэгдсэн бас цаг нь ч гэсэн нэрмэгтэй харжулно гэсэн үг. За insertion sort бол stable ба. Яагаад stable юм бэ гэхээр зэрэг тэнцүү үгдлүүд нь хитэрч гардаггүй гэсэн үг. За анх ингээд ирэмбэд орцсон байг л дээ те. B1 A1 A2 A3 B2. За тэгвэл бид нэр одоо A-нууд B-гээс ялгаатай B1-ээс B-гүүдээс баг бага. Тиймэрхүү тохиолдол руу ирэмбэл шилж үлж хийлээ гэж үзээ л та тий. А тэгвэл insertion sort маань за B1 дангаараа ирэмбэлсэн B A1-ийг B1-тэй харьцуулаад ингээд зүг байранд оруулчихна гэсэн. Дараад нь A2-ийг сонгож аваад A2-тэй чичүүсэнгүүд B1-тэй чичүүсэнгүүд баг учраас ингээд урагшаа ороод ирнэ. Тэгээ A2 нь A1-тэй чичүүсэнгүүд угаасаа баг биш тэгэхээр эндээ үлднэ гэсэн. За A3-ыг B1-тэй шээд байран солиод энд оруулаад ирнэ тэ. Дараад нь урагшаа олж шигдэхгүй ингээд байранд оршиж байгаа. Дараад нь энд байгаа B1-ийг A-тай шүүцээд байранд оулдна. Тэгээ B2-ыг B1-тэй шүүцээд байранд оулдчаа. Тэгэнгүүт энэ анхны байрлал тэ. B1 нь B2-оос баг байгаа энэ байрлалууд хадгалагдаж байна. Мөн А-гуудын байрлалууд яг харьцангуй байрлал ч гэсэн хадгалагдаа үлдчихэж шүү дээ. Тийм учраас зэрэг insertion sort бол stable байх нэ, тогтвортой гэсэн үг. За selection sort-ийн хувьд бол харин тийм биш. За ингээд ирэмлэгдсэн байгаа тохиолдолд хамгийн багийн сонгож аваад тавьвал одоо А-ын тавигдаад B-ний ийшээ орно гэсэн үг. Дараад нь хамгийн багын энд хайгаад үзээ те. Хайж болоод за B1 B2 маань тэнцүү байсан гэж үзээ л та те. B1 B2 маань тэнцүү байсан үед те. Энэ B2 байрандаа үлдэн B1 ч гэсэн байрандаа үлдэнэ гэсэн үг. Тэгээд одоо ирэмблсний дараа ийм хэлбэртэй болж хуурна гэсэн үг. А тэгэнгүүт анхны байрлал дараал маань алдагдчихж байгаа. Анхны байрлалд B1 нь B2-оос бага байсан нь энэ одоо B2 нь төрөнд нь орсон байна гэсэн үг тийм. Тийм учраас зэрэг selection sort маань ерөөхдөө stable биш болж болох нэ. Ерөөхдөө холын зайнд ингэж солилтуудыг хийдэг sort-ууд маань stable биш байж байгаа. За shell sort ч гэсэн stable биш байгаа. Харин энэ дээр merge sort бол stable болохыг бид нар харж байна. Merge sort stable болохыг бид нар харахын тулд merge үйлдэл маань stable мөн үгүй юу гэдгийг мэдэх хэрэгтэй. Merge үйлдэл маань stable бол
стабил мөн байгаа. Яа тэгвэл тэнцвэр элементүүд гарч ирэх үед эхнийхээс нь шууд авчиж байгаа. Эхний үсгээс энэ моныг мэр суртыг стабил болгож өгч байгаа гэсэн үг. За тэгээд энэ үсгээсээ бүгд өөрө харъя. Энд хамгийн сайн тохиолдолд хэдэн үл хийх үү? Дундаштай ямар үл хийх үү? Хамгийн мууда ямар үл хийх үү? Тэгээд имплес мөн үү? Тэ. Нуу ашиглаж байгаа санхугаараа имплес мөн үү? Эсвэл стабил үү? Гэдгийг нь харж болж байна гэсэн үг. За селекшн сорт бол имплес тэгээд үзүүлэлтний юм байна. Insertion бол имплес стабил юм байна. Shell нь бол имплес үзүүлэлтний юм байна. Merge бол имплес биш юм байна. Team sort бол stable тэ юм байна. За. За тэгээд ер нь ирэмлэхээр алгоритмуудыг одоо ч гэсэн хүмүүс хайсаар байгаа гэж хэлж болно дөө. Цааш та ус өөрөөр янз бүрийн алгоритмууд олдох боломжтой тэ. Team sort гэдэг нэлээд сайхан team sort олдож хэрэгжүүлж гарч ирсэн шиг. Тэгээд хайх боломжтой гэсэн. За анхаарал тавьсан баярлалаа. Амжилт хүсье.